Иргэд олон нийтэд харилцан 11 төвд онгарсаар 230 гаруй санал хүсэлт ирсэн байна. Энэ одоо байгаль орчны салбартай холбоотой байсан байна. За тодорхой бол Богдхан уулын дархан цаазат газрын хамгаалалт, газрын гэрчилгээ, сунгалт, ажил журамчлалын бүс зэрэг тулгунтсан асуудлаар за их санал ирсэн байна. За иймээсээ байгаль орчны салбартай холбоотой тулгунтсан асуудлуудыг шийдвэрлэхээр байгаль орчин ажил журамчлалын сайд Батэрд нь 11 төвд ажилласан байна. За өнөөдөр 30 гаруй иргэдтэй уулзсан, санал хүсэлтийг сонсож зарим асуудлыг шийдвэрлсэн байна. Багш ажил журамчлалын яамнаас 5562 гаагаар хамгаалтын бүсийг тэлж хязгаарлалтын бүсдэр бол 6800 орчим га газар бол үлдсэн. За 6800 орчим га газар бол ер нь бүгд олгогдсон юм газрууд байна. А энэ газар төр хөвчлийн явж байгаа шүүхийн маргаантай асуудлууд шүүхэр шийдвэрлэхэд ирэх юм бол шүүхэн шийдвэрийн дагуу аль нэг талд нь бид нэр тухайн газар болгохтыг бол хийж байгаа. А цаашдаа бид нар барилга бот байгуулалт юм бол нийслэлтэд хамтарч ажиллахны шаардлага байгаа. Ялангуяа газар олголтын асуудалтай байгаль орчин ажил журамчлалын юм бол ажил журамчлалын зөвлөл төр газрыг олгож байгаа. Гэтэл нийслэлийн ерөнхий төлөвлөгөө болон архитектор А даалгавар гэдэг маягтаар тухайн одоо өндөрчлөлттэй газар өндөрчлөлттэй барилга байх. Энэ зөвшөөрлөг бол нийслэлээс олгоод байгаа. Тэгээ энэ дээр бол энэ гурван байгууллага уулзч нэг тийш нь бол аль асуудлыг шийдэх ёстой гэдэг ийм байр суурь дээр бид нар ажиллаж байгаа.